Хайртагч Дэгзмаа даан дөрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү Сүнжидмаа, Бадам зэцэг Болормаа одод улам байна уу? За энэ сайхан өдрийн мэндийг хүргэе Дэгзмаа гэж хүмүүн үү? Дэнзмаа гэж хүмүүн үү? Тийм байна, мөн байна. За, Дэнзмаа танд энэ ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг өрөнгөлс өнөөдрийн энэ үлзий өрөөл төдрөөр өнгө төрчлөнд бандсан хүмүүн зэйг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдрөг талуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, гинтэмлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс тантайхан холбогдож байна. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Дэлгэр сайхан хаварж иж байна уу? Саршин дэлгэр сайхан уу та? Оо, сайхан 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 урьж байна уу? Сайхан. За, тэгээд мэндчилгээ сайхан саршиндээ сайхан шинэлээ. Тарсан да саршиндээ сайхан шинэлүү. Онд минь тарган тавдоорж одоо сайхан хаварж иж байна уу? Оо, сайхан сайхан. Сайхан За, урьж байна уу? мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд байна уу? Манай дүү сүнжмөө хаа. За, гаднан зэмлсэн ч дотогшон өмөлздөг. Газрын ханаас ч зориод ирдэг. Тайгэлсэн бүхнийг бидний л төлөө түлхэж чадах. Тэр л хүн бол бидний л хайртай их юм аа. Хэдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохдон дуугаан хураадаг. Хин хүний өмнө хэдийн л биднийг магтдаг. Буруугүй байсан ч буулдгийн уучлал гуйдаг. Бурханаас бидэнд заягдсан эрхмийн дэд охин тэнгэр өвчдэн энэ ертөнцид ирсэн ингүй дэлгэр баяр төдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг нарт ертөнцид ирсэн нандин сайхан баяр насан баярын мэндийг өргөн дэвшүүлэн хүргэе. Хайртай эгч Дэнзмата дэндүү ихээр хайртай шүү гэж таны үргэлжлэл хүндэт тэгсэн дүү Сүнжитмаа, Бадам зэцэг, Болормаа, Одод улам, Дашд улам нараас нь уурлуулж гомдоож байсан бол бас уучиж өршөө. Хайртай шүү танд ханцгэр өршлөнд биднийхэн эгч болон мандсан баяр төдрийн мэндийг хүргэе гэсэн бэлгийг зориулжээ. За, баярлалаа. За тэгээд энэ торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдсан үлдэж байна. Та минь хайртай эрхэм дүүнер та зориулж хэлэх сэтгэлийнх нь үгсийг энэ л мөчөд сонсъё. За, баярлалаа. Бүх дүүнэртэй хайртай зүү. Бүгд нь эрүүл нэг сайн сайхан бүхнийг хүсээ. Тэгээд бүгд нь хайртай зүр та нартай бүгд нь сайн сайхныг хүсэл итгэлээ. Тэгээд энэ сайхан юуг явуулж байгаа нэвтрүүлгийн та нартай бас ажлын амжилт сайн сайхныг хүсье. За гэлала танд. Тэгээд эрхэм дүүгээс нэгэн сайхан дуун заслыг дүүнер ас нэгчтэй хүндэтгэн зориулсан та уцаас алгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, За. Хажууд минь сэтгэлд минь хаач хязээч түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүү бидэндээ бэлгэлсэн халуун сэтгэлд ухаан заяа минь. Энэ л амьдралын бахархал нэгэн хөвлөд боож нэгэн замаар мэндэлсэн, нэгэн нэрээр овоглуул нэгэн тооцон дорилсон тэр минь багш бол зөвлөдөг, барайч бол засардаг, эмч бол цовлдог, эгчийн хараар хүмүүжүүлдэг. Энгүй бахархал минь юм шүү. Болагийн ихний ундраг юм их чимээн Буян хишгийн даллага юм их чимээн Бурууг уучлах төвчээртэй их чимээн Бусдаас илүүтэй ам билээ та. Хүйн холбоотой уус юм дүүмэн хүндэтгэл инэрлийн тэнгэр юм дүүмэн хүрээдэл ирэх сэтгэлтэй дүүмэн хүнлэг бүхний дээд билээ дүүмэн. Үгээ гисэн сэтгэлийг тань би дүүргэж уутай жишгч бидээ өөр нэмгийн сэтгэлийг тань би өдөр бүхэн дээдэлж явъя да. Хэний ч гарцыг өөр дээр тогтоох сайхан бүсгүй. Хэн ч харсан ханган донжтой гоёхон бүсгүй. Халуун зэг амьдралд хад суусан хүчирхэг эгч минь. Хайр түгээж хариу нэхээгүй өглөгч эгч минь. Тэвчээрээр тэнхээхийн уучлах сэтгэлтэй нагуу. Тулсан үед хэнийг ч хайрлан нүмер дүшиг болох эгч минь. Сэтгэл нь сүүшиг цагаахан уяхан эгч минь. Санаа алдахад аргадаад авах мэдрэмжтэй эгч минь. Бусдыг хайрлаж баярлуулахын гайхамшиг эгч минь. Буян хурсан зяндан жаргаж явахын дэлгэр өрөөлийг таньдан дүүнраас нь өргөн дэвшүүлэн өрөөе. Хайртай шүү. Эрхэмсэг бахаргал минь. Энгүй амьдрал минь. Дэлгэр шүтэн эгч минь. Их шиг дууныхаа уян юм хоёулаа их ч дүүсийн тангараг юм хоёулаа. Энэ ч хайрлахын ухаал юм их чимээ. Ээж аавынхаа үргэлжлэл билээ. Их ч дүүсийн сэтгэлийг нэ. Их зүжүүтэй зүрхч билээ. Өөр нэмгийн сэтгэлийн сайхныг өдөр бүхэн дээдэж явцгаая. Эгч дүүсийн сэтгэлийг нэ. Их зүжүүтэй зүрхч билээ. Өөр нэмгийн сэтгэлийн сайхныг өдөр бүхэн дээдэж явцгаая. Ээж аавынхаа үргэлжлэл билээ би. За, нэрлэлийн ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг танд ерөн хүсье, дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Аз жаргал ивэдэрвэл ертөнцийн дэлгэр бүхнийг танд болон таны гэр бүлийн удамд хүсье. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн эгчтэй зориулсан дүүнэртэн дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхнийг дээдлэн ерөн хүсье.